За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Монгол хэлний элсэлтийн шалгалтын агуулга бол эх задлал, өгүүлбэрийн утга үүрэг хэрэглээ, үгийн утга үүрэг хэрэглээ, за бүтээврийн утга үүрэг хэрэглээ, за зөв бичих дүрэм, уран зохиол, монгол бичиг гэсэн сэдвээр өндөрлөн ярьдаг. За, ингээд агуулгын гүйцэтгэлийг харахад бол сүүлийн 5 жилийн дунджаар бол монгол бичгийн гүйцэтгэл бол 41.5% та байна. За, энэ дээр манай сурагчид юун дээр их алдаж байна гэх юм бол үйлийн хувилал, холбоо гишгийн дүрэм дээр алдсан байна. За, ингээд өнөөдөр та бүхэндээ үүнтэй холбоотой сэдвийн хүрээнд бол тайлбар өгье. За, одоо эндээс бүгдээрээ харъя. Нэр үг, үйл үг, за авиа дуурайх үг зэргээс бол ажиглаж болно. Жишээлбэл, ижил дуудлагатай үгсийн бичлэг нь бол гарал бүтцээрээ бол хамаарахаас гадна бол нэр үг бол орхицтой, үйл үг бол сүүлтэй, за дүрслэх авиа дуурайх үг бол дэвсгэр гийгүүлэгчээр төгссөн зүйл зүй тогтол бол байдаг. За, эндээс жишээлбэл харахад бол хур бороо, жишээлбэл хурж цуглах, за хур хийх чимээ зэрэг бол монгол бичгийн заан сургах явцад бол дуудлага ижил, за бичлэг өөр үгсийг бол дараах хэдэн янзаар бол нэрлэж болдог байх нь. За, үүнд бол жишээлбэл дуудлага ойр, за хэлбэр утга өөр үгс, за хэлбэр ижил, дуудлага утга өөр үгс зэрэг, за дүрс ялган бичих үгс, за мөн бэлэг тэмдгийн зарчмаар бичдэг үгс, за дуудлага ижил үг ба дүрс ижил үг зэрэг болвол зүйлсийг болвол одоо тэмдэглэж болно. Тэгэхээр эдгээр нэр томьёон дээрээс үзэхэд бол ижил нэрийн ангиллын зөвхөн нэгийг нь агуулсан эсвэл за хоёуланг нь багтаасан, түүнчлэн бол зөв бичих зарчмыг багтааж байгаа нь бол хэл шинжиллийн үүднээс бол тогтвортой харагдаж байгаа. Тэгэх юм бол монгол бичгийн хэлний дуудлага, за орчин цагийн монгол хэлний дуудлага хоёр бол нэлээд зөрүүтэй болсон. Хэлний түүхэн хөгжил болон за монгол бичгийн сурах судлахыг тухай дээр бол дурдсан ижил нэрийн зүйлээс бол дуудлага ижил, бичлэг өөр үгсийг бол онцлон авч үзэх нь чухал байдаг юм аа. Тэгэхээр бид нар бол энэ дээр илүү их анхаарах ёстой гэж болно гэсэн үг. За, дараагийнх нь хэдүүлээ харъя. Дараа нь бол энэ эгшиж эерэглэх болон холбох ёс гэж байна. Ижил дуудлагатай үгсийн бичлэг нь гарал бүтцээсээ хамаарахаас гадна нэр үг бол орхицтой, үйл үг бол сүүлтэй, дүрслэх авиа дуурайх үг бол дэвсгэр гийгүүлэгчээр төгсдөг зүй тогтолтой бол байдаг. За, жишээ нь бол хур бороо, за хурж цуглах, хур хийх чимээ ч юм уу гэх мэтлэн байж болно. За, монгол бичгийн заан сургах явцад дуудлага ижил, бичлэг өөр үгсийг дараах хэдэн янзаар бол нэрлэдэг. Жишээлбэл, дуудлага өөр, хэлбэр утга өөр үгс, хэлбэр ижил, дуудлага утга өөр үгс гэж бол байна. За, мөн дүрс ялган бичих үгс байна. За, бэлэг тэмдгийн зарчмаар бичдэг үгс гэж байна. Дуудлага ижил ба дүрс ижил үгс байна. За, эдгээр нэр томьёо нь дээр дурдсан ижил нэрийн ангиллыг зөвхөн нэгийг нь агуулсан эсвэл хоёуланг нь багтаасан түүнчлэн зөв бичих зарчмыг багтааж байгаа нь бол хэл шинжиллийн үүднээс тогтолцоогүй харагдаж байна. Тэгвэл монгол бичгийн хэлний дуудлага, орчин цагийн монгол хэлний дуудлага хоёр бол нэлээд зөрүүтэй болсон. Хэлний түүхэн хөгжил болон монгол бичгийн сурах, за судлах тухайд бол дээр дурдсан ижил нэрийн зүйлсээс дуудлага ижил, бичлэг өөр үгсийг бол онцлон авч үзэх нь бол чухал байдаг. Тэгэхээр бүгдээрээ энэ дээр анхаарах ёстой гэж ойлгож байна гэсэн үг. За, дараа нь эгшиж эерэглэх болон холбох ёс гэж юу вэ? За, энэний талаар хэдүүлээ авч үзье. Тэгэхээр зарим гийгүүлэгчээр төгссөн үгэнд зарим гийгүүлэгчээр эхэлсэн зарим нөхцөлийг залгахад бол эгшиглэж эергэлдэг. За, үүнийг бол эгшиж эергэглэх ёс болон холбох гишгийн дүрэм гэж бол нэрлэдэг. За, яагаад эгшиж эергэглэх ёстой вэ гэдэг дээр бол монгол хэл бичиг нь эгшиг гийгүүлэгч ээлжилж ордог тогтолцоотой. За, энийг бол эгшгээр төгссөн үгийн дараа гийгүүлэгчээр эхэлсэн нөхцөл залгах юм бол шууд гийгүүлэгчээр төгссөн үгийн дараа гийгүүлэгчээр эхэлсэн нөхцөл залгах юм бол харин эгшиж эергэлдэг ийм тогтолцоотой байх нь. Жишээ нь суръя, үгүй, зүйлс гэдэг энэ гурван үгийг хэдүүлээ ажиглая. За, энэ үгийг ажиглаад. А энэхүү ёс нь эгшиг гийгүүлэгч ээлжилж ордог үеийн тогтолцоог болвол хадгалдаг бөгөөд энэ зүй тогтол нь алтай овгийн хэлнүүдэд бол нийтлэг байдаг байх нь. Тэгэхээр дээрх гурван жишээг харах юм бол Монгол бичгийн холбох буюу жийрэглэх ёс бол ийм гурван байдалтай байж ажиглагдаж харагдаж байна. Нэгдүгээрт нь бол энэ гийгүүлэгчээр төгссөн үйл үгийн үндсэн дээр бол гэдэс жийрэглэж байна. А хоёрдугаарт нь бол гийгүүлэгчээр төгссөн үйл үгийн үндсэнд үе жийрэглэж байна. За гуравдугаарх нь бол гийгүүлэгчээр төгссөн нэр үгийн үндсэнд бол шүд жийрэглэж байна. За хэдүүлээ гэдэс жийрэглэхийг бол ажиглая. За энд харахаар бол үйл үгийн эцэст орсон Н, Б, Д, Р, С, Л энэ зургаан гийгүүлэгчийг бол хувилагч үсэг гэж нэрлэдэг. За та бүхний цээжилж заншсанаар бол навдар сал гэж бол нэрлэдэг. За эдгээр зургаан гийгүүлэгчээр төгссөн үгийн араас И, за Г буюу хэвийн гагаас бусад Н, М, Л, Р, А, С, Г буюу одоо уртгалын буюу А одоо А-гаар эхэлсэн зарим гийгүүлэгчээр эхэлсэн залгавар залгахад гэдэс болж жийрэглэдэг. Тэгэхээр эдгээр гийгүүлэгчийг болвол хувилгагч үсэг буюу яаган молор гэж нэрлэдэг. Та бүхний цээжилж заншсанаар.